Stars 6 дахь плей-офф. Улаанбаатарын хувьд бол хоёр дахь удаа плей-офф шалгаруулах өрсөлдөж байгаа бага ганцын алдаа гаргаад ирсэн дээ. Багийнх нь Шалтуйгийн даваа жаргал маш их тоглолтыг Акины давлалт. Мөнхжаргал хурал явсан гол төрийн Эрдэнэ хаалга оновчтой өрснөөр 6-1 болгон өөрчилж байна. Гуны сум дээдлийг улсын аваргад дээр өдөр гараад ирж байна. Хаалтаас бултуудад дарсан. Ариуны төр Эрдэнэ холдууллаа. Аваргад ороод ирсэн мөрөгтэй Мөнхсайхан давалтыг гүйцэтгэн Исмаилыг харж явах хэрэгтэй. Нам нэмэлт өгсөн Исмаил хоёрын хаалтын голоор татуулсан Мураажханы хамгаалалт оновчтой Бацхүйр сул бөмбөг дараагийн довтолгоо. За дараа нь хоёр дахь явсан дараагийн хаалтын гол байхгүй байна. Пас Исмаил ган хөлгийн довтолгоо шугам дагуулan довтолсон хаалтны гар байсангүй. Шугам нэгдсэн. Гурван плей-офф ороод ирж байна. Гонжир пас өгсөн ган хөлгийн довтолгоо. Бацгүй хамгаалалт Мураажханы хууралт явлаа. Хоёрын хаалтны ард ган хөлгийн хамгаалалт очсон. Хоёр дээр холболт гаргаад ирсэн. Даваа жаргал довтолгоо хийсэнгүй. Тавын булан руу сул явуулж байгаа бөмбөг нь холбоогоо оножээ. За дөрөв дэх хэрэглэсэн тоглолтыг тоглолтын дунд үед ганцхан он зэрэг тойрцоолоод авч байна Алтан Барс. Исмаилийн довтолгоо явсан холбогч хаалтны дээгүүр цохилоо. Мураажханы хамгаалалт оновчтой болсон. Тэлмүүний довтолгоо явсан тэр эрдний хаалт хамгаалж идэв энэ Алтан Барс. Долоон нарын тэрийг тунгай явж байгаа чинь газар хаалтаа явсан. Исмаил суулж гарч. Тэлмүүний давлалт. Акины довтолгоо явсан Бацүх хамгааллаа. Араас Тэлмүүний хууралт. Даваа жаргалын довтолгоо топс явлаа. Бацүх хамгаалж байна да. Мураажханы довтолгоо явсан намхан алтан дээгүүр довтлууллаа. Исмаилийн хамгаалтаар их сайхан болж байгаа юм байна. Ган хөлөг хууралт юм юм да. Гар дээр мөгийг цааш болсонгүй. Ган хөлөг зоригтойхон шиг довтолгоогоо юм хэрэг. Мураажхан я мөнгө хэрэг дээр явсан хамгаалалт оновчтой болсон. Тэгэхээр хамгаалалт хэрэгтэй байна. Хоёр дээр лавг эрдэнэ явлаа. Толгойноогоос. За гол таал цуглаад үлдчих юм бол Исмаил байна да. Исмаилийн довтолгоо явсан. Хоёрын алтнаас гаргалаа. Исмаил моога. За өндөр зон дээр тоглоод төгсгөл хийлээ. Хоёр дээрээс бас нэлээн яг тоглолт шаардана да. Мураажханы хууралт дөрөв дээр нь хуураад унгаах гэсэн болсонгүй дутлаа. Мөнхсайханы давлалт. За намд болох байхгүй. Ган хөлгийн довтолгоо явсан. Ашвалын халтар суларсан Мураажханы хамгаалалт. Гурван араас Мурадын довтолгоо явсан. Хаалтнаас өрсөд явуулж байна. Буян жаргалын хамгаалалт гоё байлаа. За гатлаар ирсэн бөмбөгөн дээр тун эвгүй байран дээр Исмаил гурван араас гарч ирсэн. Мураажханы довтолгоо явлаа. Ганцхан алдаа гарч ирсэн. Довтолгооны талаас бие татаж 22-ын Nations Cup нөө Challenger Cup-наас Пакистаны угаас нийтийн дээгүүр тоглож гисэн амжилт бий. Жаргал Тарны алдаа гарan бүгээр алгаж байна. Юнасуки Икеда гэж одоо бас нуруу нам мэдээж гисэн довтолгоо ордтой гартай сайн тоглодог тоглогч ирж тоглож байлаа. Мураажханы довтолгоог хамгаалсан гоё хамгаалалт. Ган хөлгийн довтолгоо. Ашуудын гарын шууд хойш орсон хамгаалалт оновчтой. Мураажханы довтолгоо явсаа. Хамгаалж байна Исмаил. Ган хөлгийн хамгаалсан бөмбөгийг гаргаж бас. Мөнхсайханы давлалт. Буян жаргалын дөрмөг. Онгой өсөж байна. Тэлмүүн хаасан талбайд унтсан. Бямбадоржийн Тэлмүүн. Да энэ амьдралд. Ашаал явсан хоёр алд нийллээ. Төгөлдрийн довтолгоо маш их довтолсон гараа явцаа. Муражхан мушигсан буян жаргалын хамгаалалт. Тунгой явлаа дарлаа. Төгөлдрийн довтолгоо явсан төр эрдний хаалтыг Бацаг холбоод өгсөн Муражханы довтолгоо явсан буян жаргалын хамгаалтууд гоё байна. Золбоотын буян жаргал гэж тоглогч одоо дөрөв удаа шилдэг хамгаалагч явсан тоглогч шүү дээ. Цуврал таван тоглолт хийнэ. Түрүүлж 3 эцсэн баг аваргын төлөө өрсөлдөнө. Хожсон багийн шууд мөнгөн медалийн болол биелүүлж байгаа. Алтан мөнгө гэдгээ ерөнхийдөө бас цуврал долоон тоглолтоор шийдэндээ Муражхан хуурах гадаа татсан тарнаас гарсангүй хоёр авалтаар болгож онооны харьцаа 21 болж оноо өөрчлөгдсөн. За тоглолтын дунд энэ давлалтан дээр энэ оноо ойртод ирсэн шүү дээ. Даваа жаргалын ганцхан алдаа явсан алтан ширгүүлэх гэж үзвэл эдний дээгүүр зогсож байна. Багийн нуулагч Мөнхсайхан давалт гүйцэтгэж байгаа. Даваажаргал пас үлгэд орсон. За энд наман дээр явах гээд ойлголцсонгүй зайтай холбоотой байна одоо. За Алтан барс клубээс Мөнхсайханы давалтаар тоглолтын 3 дугаар эхэллээ. Ганхүлгийн довтолгоо ганцхан алдаа явсан хаалт оновчтой. Төгөлдрийн хаалт. За дараагийн үгнээр хаалт оновчтой болсон. Ганбатын төгөлдөр. Түүнээсээ хоёр тоглогч байсан бол Исмаил Мол бол ер нь плей-офф шат үзэж байгаа юм байна. Дөрөв тоглогчоос. 21 насны эмэгтэй багийнхан тасан бэрх довтолгоонууд гараас гарах юм да. Авуулт оновчтой. 24 мөг шууд сууд орж байгаа. Оруулжээ. Ашвал бөмбөг оруулсан Анхины довтолгоо. Талдаар 9 хүн дээр довтоллоо. Буянжаргалын хамгаалалт талбайд тогтоосон. Аюултай хамгаалалт байна. Хоёрын хаалт нийллээ. 3 байлаа. Иранаас бас жилийн жил ерэн тоглогч олонтой байд юм да. Азийн топ багуудын нэг. Буянжаргалын хамгаалалт оновчтой болсон. Татлаа Айкийн татсан тоглолт үргэлжлүүлэхээр бөмбөг авчирж байна. Яг л антины дээгүүр давчих шиг л болох юм да. Довтолгоо доног авсан. Гоё мэдэрч хар зогч байна. Тэргүүний хуралд Алд нарыг ган хөлөг хамгааллаа. Исмаилийн хуралд Акины Ашвалын довтолгоо явсан. Ажилтаа боллоо. 11 10. За Ашвалын давалтын дараагийн давалт яаж давах харцгаая. Буянжаргал пас өгсөн. Оновчтой пас. За гартаа тоглолт оруулсан оруулсангүй тав гэрдийн хаалт оновчтой болсон. Сууд мөг орж ирлээ. Мураач ханы довтолгоо хойш зэгсэн. Буянжаргал өмнө тун олон довтолгооны боломж гаргаж ирж байна да. Исмаил оноо олгож авлаа. За яа тун гоё суларч гарч ирсэн юм да Ашвал тийш дээ. Тун чухал ээлжийн тоглолт. Ган хөлгийн довтолгоо явсан мушиглаа. 4-4 эргэлсэн довтолгооноос авч тэнцсэн. Ган хөлгийн довтолгоо. Я хоёр дахь хууртай довтолгоо байна. Гүйцэтгэн. Лав гэртийг харж явах хэрэгтэй. Лав гэртийг харж явах хэрэгтэй. Мурад Чхан хуурсан өндөр оролт байлаа да. Арагшаа дотор эхний хэдэн үе дээр сайн явсан. Бусад тал дээр ирэхэд Егонор ч гэсэн бас оноо сайхан явж өгөхгүй л байна Мегастарс. Андрей Косник гараанаас эхлүүлсэн урдаа бөмбөг оноогдсон гоё давалттай. Өмнөх үе дээр давалтаас 2 оноо явууллаа шүү дээ. Араас ирсэн бүгд ган хөлөг довтолгоо гүйцэтгсэн. Ган хөлөг довтолгоо нэг оноо. Цувралын эхний тоглолтон дээр ирэхэд сулруулж байгаа тоглогч Мураажхан дээр Андрей л ийсэн шүү дээ. Өнөөдөр шийдвэрлэх дөрөв дэх ээлжийн тоглолтод гараанд оруулаад ирж байна. Тавын булан руу хэвчээ шиг явууллаа. Дөрөв дэх ээлжийн тоглолтын эхнээс 3 оноогоор холдож эхэллээ. Мөнхсайханы давалт. Хоёрын арын довтолгоо Андрей Косник. Тоглолтод бол За урд унцаа. Торны ирмэгтэй ороо сулраад урд унцаа. Довтолгоог болгож байна. Дараагийн давуу довтолгооны боломж гаргаад ирсэн Мураажханы довтолгоо. Ай ай. Дөрвөн ээлжийн тоглолтод давалтууд их олон алдаж байна. Сул оноо их олон өгөх юм аа. Хурдаа Андрегийн уралт хамгаалал оновчтой болсон. Сөрөг довтолгоо нь Мураажханы довтолгоо. Хоёрын албаас өрсөө довтолгоогоо эзэн Мурад эргэн сэргэснээс хойш ирэхэд тогтмол плей-офф үзэж байгаа баг. Да ганц баг. 6 улирал 6-нд нь плей-офф шатанд дээр сэргэлж байна. Шугам тоглолт довтолсон. Хоёрын араас Ашвалрай эхний хоёр үеэл ер нь одоо их гоё бэлдсэн зүйлс харуулсан үе байлаа шүү дээ. Мегастарс хаалтан дээр, довтолгоон хамгаалтан дээр хаалтууд өндөр байсан. Аль хэдийн ээлжийн тоглолтууд дээр тун гоё эхлүүлсэн байгаа.